нодин жилийн аварга. Аа, нодин жилийн. Чикаго Falcons-ийн бүрнэ. За, энэ жилийн тэмцээн ямар хуваанд бүрнэ? Оо, сайхан. Сайнар хавчих гэж юм юм болсон гоо. Сайхан зүйл байна. Энэ жишээний үүдсэн бол бас их мод тэмцээн болох байдаа жаахан ингээд өөрөөр хэлбэл болно. Бүрэн орж чадсангүй тийм ээ. Аа, сайн байна. Сайн байна.